Өчигдөр манай Монголын охидын холбооны анхдугаар чуулган болоо. Аа, холбоо байгуулсан юм уу? Байгуулж байгаа юм бид нар. Тэгээд нөгөө ТУЗ-ийн төлөөлөн удирдах зөвлөмөр хөөрхөн нөгөө байгууллагын бүтцийг гаргаад өчигдөр тэгээд ёс зүйн дүрэм, ТББ-гийн дотоод дүрэм. Одоо тэгээ охидын холбоо гэнгүүт нь чинь бас нөгөө бөөн сайн дурын гарууд л ямар санхүүжилт юу ч байхгүй. Тэгээд дахиад хүмүүс Facebook-аар хараагаад эхлэх байхгүй юу? Энэ байгууллага ер нь юу хийдэг юм бэ гэж. Байгууллага юм чинь цаанаа нэг хүнтэй байгаа гэдэг юм хардтал төрдөг тийм. Цаанаа байгаа хүн би. Тийм. За, тэгээ охидын холбоо яг юу хийх юм? Одоо охидын холбоо бид нар ингээд ер нь энэ холбоог байгуулах сэдэл санаа анх нөгөө хүчирхийлэлд өртсөн охидуудаас эхэлж байгаа. Би нэг рэпер залуугийн 10 жилд нэг хийж байсан 2 3 хүчирхийллийг мэддэг байхгүй өөрөө. Тэг би хохирогч нь биш болохоор ингээд цагдаад өгч чадахгүй. Гэхдээ ингээд миний аймар ойрын хүмүүс айгүй олон хүмүүс хохирцсон. Тэг би нөгөөдөх чинь гэнэт Шанхай дээр нөгөө Шанхайд байж байснаа аймар хүйтэн буудлаасаа гарч чадахгүй 10 хоног ингээд хэвтэж байгаад тэр залуугийн нөгөө ярилцлагыг үзсэн чинь бүр ингээд уур хүрээд аймар олон хүнийг ингээ хохироочоод яаж ингээд сонин ингээ байгаад байд ингээд нэг стори хийсэн чинь нөгөөдөх чинь me too хөдөлгөөн болоод бүр хичнээн мянган хохирогч. Тэгээд хамгийн гол нь тэд нар яг дүрслээд байгаа. А, тэр хөдөлгөөн чиний хийсэн тэр сториноос эхэлт юм уу? Тийм. Аа, за. Тэгэнгүүт ингээд яг хаа ерөөсөө хүчирхийлэлд өртсөн охидууд бүр ингээд 10 охин тутамд нэг гэж одоо тиймэрхүү төсөөлөлтэй байсан байхгүй юу. Гэтэл бүр би яг тэрнээс хойш л ингээд хүчирхийллийн тухай охидуудтай ярьж үзэж байгаа байхгүй юу. Тэгэнгүүт нөгөө бүр хоёр охин тутмын бараг нэг нь хүчирхийлүүлсэн байд юм уу хайшин. Тэгээд аймар тоо тий. За, энэ дээр ёстой юм хийхгүй бол болохгүй тий. Бүх юм ашигынхаа холбоогүй шүү дээ. Тийм. Тэгэхээр за эхний дорвитой хийх ажил нь яг шийдэлд хүрсэн байгаа танай ажил нь ямар ажил вэ? Би одоо магадгүй нөгөө охидын холбоо гэдэг нэр өөрөө гоё санагдаж байна. Охидуудыг зориулсан охидуудын эрхийг хамгаалах ч юм уу тий. Охидуудыг хамгаалдаг бас нэг газар байна шүү гэж бас бодох байх гэж бодож байна. Тэгэхээр бас итгэл найдвар охидуудад төрөөд аа бидний төлөө нэг ийм хийгдэх юм байна. Би эсвэл энэ холбоонд орж болох юм байна ч гэдэг юм уу те. Ийм итгэл төрүүлэхийн тулд яг ямар ажлаас эхлэх вэ? Аа. Одоо айгүй гоёор бид нар бодож байгаа. Тэрийг манайд нэг зураач охин байгаа. Тэгээд тэр охин маань логогоо гаргая энэ тэрэ гэж бид нар урлах эрдмийн зураач охин. Тэгээд бид нар ингээд бүрхэн ажлуудаа хувааж авч байгаа. Тэгээд эхний хийх алхам болохоор хэрвээ хүчирхийлэлд өртсөн охидууд бид нар ингэж ярьсан. Одоо нөгөө улаан хэсэг.